MBC-ийн мэдээллийн хөтөлбөрийн мэгмарын дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Яралтай түргэн тусламжийн 103 дугаарт баярын өдрүүдэд өдөртөө 20-с 30 гаруй үйлчилжээ. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолооч төрчид бууддаг байна. Вирусны аюулаас urdсэлтэн сэргийлтийг анхааруулж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгүүрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Баяр наадмын өдрүүдэд аймгийн түргэн тусламжийн төвийн 103 утсанд өдөртөө 20-с 30 орчим дуудлага ирсэн байна. Дуудлагын ихнэх нь зүрх судасны өвчин, даралт ихсэн хоол боловсруулах системийн хямрал, архи хоолны хордлогын дуудлага ихнэх хувийг эзэлжээ. Баяр наадмын өдрүүдэд аймгийн нэгдсэн эмнэлгийн 103 түргэн тусламжийн дуудлагын утсанд өдөртөө 20-с 30 дуудлага ирсэн байна. Ирсэн дуудлагын ихнэх хувийг артерийн даралт ихсэх, хоол боловсруулах системийн хямрал, цөсөн нойр булчирхааны өрөвсөл, архи хоолны хордлогын дуудлага ихээр ирсэн байна. Мөн осол гэмтэлтэй холбоотой дуудлагч цөөнгүй иржээ. Баярын өдрүүдэд 103 төвөөр 560 гаруй өвчтөд нь үйлчлэгээ авчээ. За 103-аар баярын өдрүүдэд ерөнхийдөө бол дуудлага бол өдөрт 20-с 30 орчим нийт дуудлагын хэмжээ. 103-аар үзүүлэх хүмүүсийн тоо бол яг баярын нийт өдрүүдэд 560 орчим байна. Энд бол насан туршид хүүхэд хоёр бол ялгаа байхгүй, яг 103-аар ирж үйлчлүүлж байгаа хүмүүсийн хувьд 103 дуудлагын утсаар ирж байгаа дуудлагын хувьд гэх юм бол насан туршидтэн зовлох тоог нь авж байгаа. Энд нь болохоор артерийн даралт ихсэх өвчин, хоол боловсруулах системийн бусад хямрал, ялангуяа энэ дотор архины хордлого, хоолны хордлого, тэгээ нөгөө архи хорохгүй идээд араас нь архиа уудаг ч юм уу, тийм ээ, хорохгүй идээд араас нь хүүт ундаага уусантай холбоотойгоор цөснөөр бичгээ замын үргэлжлүүд маш хэмжээгээр байсан. Тэгээд нөгөө нэг одоо ингээд ард иргэд маань ерөнхийдөө бол гэрээр өөртөөхөө одоо хоол ундаа тохируулах ч юм уу, тэртлийн мэдлэг жоохон тааруу. Ерөнхийдөө хоолныхоо зохицуулалтыг маш буруу хийсэнтэй холбоотой цөснөөр бичгээ замын үргэлжлүүд ер нь дуудлага зөвлөлт таг нэцэлж байгаа. Хүүхдүүдээс гэх юм бол нарны хордлого гэхээсээ илүүтэйгээр бас гүйлгэлт цуулгалт хэмжээгээр байгаа. Гүйлгэлт цуулгалт дотроо болохоор халдвартаа гэхээсээ илүүгээр бас л одоо нэг хоолны юугаар хэмжээг нь тохируулж өгөөгүй ч юм уу, тэрнтэй холбоотойгоор хоолныхоо дэрмийг алдсандаа одоо нөгөө баяр наадамтай холбоотойгоор эцэгчүүдийн хараагийн талаас муудаж байна л да. Тэрнтэй холбоотойгоор хүүхдүүдийн гүйлгэлт цуулгалт хэмжээтэй байна. Тэгэхээр нөгөө анхаарчны арга хэмжээгээ бас хүмүүс сайн авч чадахгүй, хэмнээ маш сайн хэмжээгээр өгч чадахгүй, хүүхдүүдэд шингээ алдалтны хэмжээгээр оруулж байна. Тэгэхээр гэрийн нөхцөлд харцай, буцалцаусаа хүүхдүүдэд маш сайн өгөх хэрэгтэй байна. Тэгээд гэмтэл бас маш их байна. Гэмтэл ойр зургийн шарах, одоо нөгөө нэг машин техниктэй явж хосолдох ч юм уу, тийм ээ, гар хөлний хугарал бас нилээдгүй л байлаа амралтын өдрүүдэд. Баярын өдрүүдийн дуудлагын ихнэх нь том хүн хөөхөлөг илтгүй, хоолны хордлогын дуудлага ихний хувийг эзэлсэн байна. Хоолны хордлогонд орхоос сэргийлэхийн дунд хоолыг тохируулж идэх, хордлогонд орсон бага насны хүүхэдтэй харцай буцалсан ус өгөх, дур мэдэн нэмшлэхгүй байх, ариун цэврийн дэглэм сайтар сахиж шаардлагатай тохиолдолд яралтай түргэн тусламжийн төв болон өрхийн эмнэлэгтээ хандахыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Үндэсний их баяр наадмын өдрүүдэд улсын хэмжээнд нийт 963 дуудлага мэдээллийг хүлээн авснаас зам тээврийн ослын шинжтэй 589 дуудлагыг хүлээн авч шалгасан байна. Манай аймгийн хувьд баярын өдрүүдэд цагдаагийн албан хаагчид өндөржүүлсэн бэлэн байдалд ажилласан юм. Баярын өдрүүдэд аймгийн цагдаагийн газарт согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон нь 18 зөрчил бүртгэгджээ. Согтууруулах ундааны зүйл хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил манай аймагт буурахгүй байна. Аймгийн цагдаагийн газрын албан хаагчид баяр наадмын өдрүүдэд өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаа. Баяр наадмын өдрүүдэд аймгийн цагдаагийн газарт согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон нь 18 зөрчил бүртгэгдсэн бөгөөд зам тээврийн ослын шинжтэй 1 хэргийг шалгагдж байна. Манай аймгийн хувьд эхний 5 сарын байдлаар согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 180 зөрчил бүртгэгдсэн юм. Сүүлийн үед манай аймагт согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил буурахгүй байна. Мөн тээврийн хэрэгсэл жолоодох эрхээ хасуулсан болно. Ирэхгүй этгээд жолоо барьж явсан зөрчилж аймгийн цагдаагийн газарт хэд бүртгэгджээ. Монгол Улсын хэмжээний цагдаагийн байгууллага маань одоо баяр наадмын өдрүүдэд өндөржүүлсэн бэлэн байдлын хүрээнд ажиллалаа. За тэмдэг хүрээтэйгээр бас Аймаг цагдаагийн газрын замын цагдаагийн засаг маань бас аймгийн баяр наадмын өдрүүд болно. Иргэдийн баяр амралтын өдрүүдтэй холбоотойгоор бол Гудамж замд кинэл шалгалтанд зам тээврийн ослогоос хүртэлсэн сэргийлэх үндсэн чиглүүлэгтэйгээр ажилласан байгаа. За баяр амралтын өдрүүд бол Монгол Улсын хэмжээнд бол Кинтиев, Дорнод,
аймагуд бол хүний амь нас хүрсэн зам тээврийн ослол хэрэг өртөгдсөн байгаа. Манай аймгийн хэмжээнд бол баяр амралтын өдрүүд байна. Зам тээврийн ослын зөрчлийн шинжтэй нэг дуудлага мэдээлэл өртөх шалгаж байна. За иргэд маань одоо замын хөдөлгөөнд оролцохдоо одоо согтууруулах хэмжээний зүйл хэрэгжсэн үедээ тээврийн хэрэгсэж жолоодох зөрчил маань бол энэ таслан зогсоогдохгүй байна. За энэ баяр амралтын өдрүүд бол аймгийн хэмжээнд байна. Согтуугаар тээврийн хэрэгсэж жолоодсон 18 зөрчил өртөгдөж. За мөн тэр зам тээврийн ослын нэг дуудлага мэдээлэл маань мөн согтууруулах хэмжээний зүйл хэрэгжсэн үедээ замын хөдөлгөөнд оролцож зам тээврийн осол гаргасан байгаа. Тиймээс бас одоо иргэд жолооч нартаа бас анхааруулах хэрэгтэй одоо Монгол улсын хэмжээнд орон нутгийн зам хөдөлгөөний соёл яарад явах вэ? Айн маань явагдаж байгаа. Иймд одоо бас иргэд маань замын хөдөлгөөнд оролцохдоо ялангуяа хөдөө орон нутагт зорчихдоо тээврийн хэрэгслэхээ техникийн бүрэн бүтэн байдлыг хангах. За хөдөлгөөнд оролцохдоо хурдыг тогтоосон хэмжээс хэтрүүлэхгүйгээр хүмбэ ачаа тээвэрлэх журмын стандарт шаардлагыг хангах. Хүүхдийг одоо зориултын суудалтай тээвэрлэх. За замын хөдөлгөөнд оролцохдоо бие биенээ хөндлөж хөдөлгөөнд анхаарал болгоомжтой оролцохыг анхааруулж хэлмээр байна. За энэ согтууруулах хэмжээний зүйл хэрэгсэлд тээврийн хэрэгсэж жолоодох зөрчил маань бас талсан зогсоогдохгүй байгаад бас анхаарах хэрэгтэй. За зөв Монгол Улсын зөрчлийн хуулиараа бол согтуугаар тээврийн хэрэгсэж жолоодсон зөрчилд бол тээврийн хэрэгсэж жолоодох эрхийг хасаж 401 мянган төгрөг торгодог байгаа. За эрхийн үнэлэхгүй юу эрх хасах зүйдээ согтуугаар тээврийн хэрэгсэж жолоодсон тохиолдолд аймгийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээр 7-оос 30 хоногийн хугацаанд байршилж албадан сургалтанд хамрагддаг байгаа гэдгийг бас анхаарч хэрэгтэй. Иймээс бас жолооч нар маань замын хөдөлгөөнд оролцохдоо өөр төчлөх хороо юусч болох усал гэмтлээс үүдэнд нийгэмд учрах хороо аюулыг ухамсарлаж замын хөдөлгөөнд анхаарал болгоомжтой оролцохыг замын цагдаагийн дасгаас анхааруулж хэлмээр байна. Согтуугаараа тээврийн хэрэгслэл жолоодсон тохиолдолд зөрчлийн тухай хуулийн шинжилсэн заалтаар жолоодох эрх хасах 401-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох арга хэмжээ авна. Мөн жолоодох эрхийг үнэлэхгүй согтуугаар тээврийн хэрэгслэл жолоодсон тохиолдолд эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээр 7-оос 30 хоног баримтлах, албадан сургалтанд хамруулах заалттай байдаг. Тиймээс иргэд жолооч нар замын хөдөлгөөнд оролцохдоо согтууруулах ундааны зүйл хэрэглэхгүй байх, хууль дүрмээ биелүүлэх, хурдаа тохируулах, хүн ба ачаа тээвэрлэхдээ норм стандартын дагуу тээвэрлэх, хүүхдийг зориултын суудалд тээвэрлэх, замын хөдөлгөөнд зөв боловсон соёлтой оролцохыг аймгийн цагдаагийн газраас анхаарууллаа. Нэмэгц зөрчлийн албан татварын урамшууллын 2019 оны 7 дугаар сарын суглааны тохирлын нэвтрүүлэг 7 дугаар сарын 21-ний нэм гарагт боловсрал телевизээр орон даяраас шууд явагдана. Иргэн та 2019 оны 6 дугаар сарын 1-ээс 30-ны өдөр хүртэлх хугацаанд худалдан авалт хийсэн цахим төлбөрийн баримтаа 2019 оны 7 дугаар сарын 20-ны өдрийн 23 цаг 59 минутаас өмнө цахим төлбөрийн баримтын системд бүртгүүлснээр нэмэгц зөрчлийн албан татварын урамшууллын суглаанд хамрагдан аздан болох боломжтой. Наадмын амралтын үеэр эрүүл мэндийн салбарын бэлэн байдалд ажиллаа. 2019 оны 7 дугаар сарын 11-12-ны өдрүүдэд улсын хэмжээнд 606 их амарчиж 313 хүү 293 охин мэндэлжээ. Эрүүл мэндийн байгууллагад 13118 иргэн хандаснаас эмнэлэгт хэвтэх шаардлагатай 3172 иргэнийг хэвтүүлж тусламж үзүүлж байна. Харин төргөн тусламжийн дуудлагаараа 4572 иргэнд хүрч үйлчилжээ. Амралтын өдрүүдээр нартай байгаагаас гол усанд осолдох зам тээврийн ослын дуудлага зохинолсон байна. Ойрын өдрүүдэд цаг агаар халуун хэвээр үргэлжлэх тул хүүхдүүд настнууд наршихаас сэргийлэх, үер усны аюулаас сэрэмжлэхийг анхааруулъя гэж эрүүл мэндийн яамны хэвлэлийн албанаас мэдээллээ. Тулгуур төрийн 2228 их Монгол улсын 813 ард дэвсглийн 98 жилийн ойн үндэсний их баяр наадмын өдрүүдэд буюу 7 дугаар сарын 10-наас 14-ний өдрүүдэд улсын хэмжээнд тээврийн цагдаагийн албан нийт 963 дуудлага мэдээллийг хүлээн авснаас зам тээврийн ослын шинжтэй 589 дуудлагыг хүлээн авч шалгажээ. Бүртгэгдсэн осол хэргийг өнгөрсөн 2018 оны үндэсний их баяр наадмын өдрүүдийн нөхцөл байдалтай харьцуулахад бүртгэгдсэн осол 27.5%-аар өссөн. Нийтдээ бүртгэгдсэн ослын улмаас 12 хүний амнаас хохирч 48 хүн гэмтсэн ба амнаас нь хохирсон хүний 83% буюу
10 орон нутгийн замд гарсан ослын улмаас амь насаараа хохирсон. Гэмтсэн хүний 62.5% нь буюу 30 нийслэл хотод бүртгэгдсэн байна. Зам тээврийн ослын улмаас хүний амнаас хохирсон хэрэг осол өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 33.3%-аар буурсан. Бага насны хүүхэд нас барсан хэрэг 40%-аар, хүүхэд гэмтсэн осол 26.6%-аар тус өссөн. Согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил 31.1%-аар буурсан байна. Бүртгэгдсэн зам тээврийн ослын шалтгаанд хэлбэрийг авч үзвэл зам тээврийн ослын улмаас амь нас хохирсон иргэдийн 8 нь зорчигч хэлбэрээр, 4 нь явган зорчигч хэлбэрээр, гэмтсэн хүний 28 нь зорчигч, 20 нь явган зорчигч хэлбэрээр замын хөдөлгөөнд оролцсон байна. Орон нутгийн замд буруу тээвэрлэлтэд гүйцэж төрүүлэх үйлдэлийг буруу гүйцэтгэх, хэд ядарсан үедээ тээврийн хэрэгсэл жолоодох, согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зэрэг шалтгаан байгаа боловч 85 гаруй хувь нь буюу тэргүүлэх шалтгаан нь хурд хэтрүүлснээс үүний улмаас онхолдох, мөргөлдөх хэлбэрээр гарсан байх ба хүүхэд амь насаа алдсан хэргийн гол шалтгаан нь буруу тээвэрлэлд эзлэж байна. Зам тээврийн хөгжлийн сайдын 2019 оны 6 дугаар сарын 13-ны өдрийн автозам хаах чиглэл өөрчлөх тухай 192 дугаар тушаалын дагуу Улаанбаатараас Дархан чиглэлийн 200-411 км хатуу хүчтэй автозамын их засвар шинжилтийн ажил эхлэж байгаатай холбогдуулан даваа гараг буюу өчигдрөөс эхлэн уг автозамыг улсын ашиглалтанд оруулах хүртэл хугацаанд тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хааж тээвэрлэлтийг төр замаар хөдөлгөөнд оролцсон. Автозамын ажлыг гүйцэтгэхдээ Улаанбаатар хотоос Дархны чиглэлд нийт 15 цэгт хэсэгчлэн хаана зорчиж буй тээврийн хэрэгслүүд автозамын хөдөлгөөнд хаасан тухайн хэсэг автозам дагуух төр замаар хөдөлгөөнд оролцож бусад хэсэгт үндсэн замаар тээвэрлэлтийг гүйцэтгэх юм. Автозамын хөдөлгөөнийг 22-ийн товчооны Дархан чиглэлд салдаг уулзуураас эхлэн хаагдвал Улаанбаатар хотод доторх буюу баруун зүгт иргэд зорчихтой 5 шард толгойтой орбит тахилтын замаар явж шинээр баригдсан төр зам руу нийлэх ба төр зам нь төмөр замын хойгоор явж төмөр замын 384 дугаар километрийн гармын орчим баруун түрүүнд хөрнө булган хөвсгөл Орхон аймгийн чиглэлд зорчих тээврийн хэрэгслүүд 22-ийн салдаг уулзуураас Лүн сумаар дайрна. Булган аймгийн дашинчлан сумаар хөдөлгөөнийг үргэлжлүүлэн иймд иргэд та бүхэн дээрх чиглэлүүдэд зорчихдоо батлагдсан замналын дагуу замын хөдөлгөөний аюулгүй байдлаа ханган тээвэрлэлт хийхийг тээврийн цагдаагийн албанаас зөвлөж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөд зээл олгох, төсөл сонгон шалгаруулах журмын дагуу арилжааны банкаар дамжуулан олгох 300 сая төгрөгөөс дээш 1 тэрбум төгрөг хүртэл зээлийн багцад хөсөлт ирүүлсэн байна. Үүнээс ижбэрлийн шаардлага хангасан 65 иргэн аж ахуй нэгжийн хөсөлтийг урьдчилсан шатанд судлаж нийт 47 төслийн 35.8 тэрбум төгрөгийн зээлийн хөсөлт төсөл сонгон шалгаруулах хорооны шатанд шилжижээ. Дараагийн мэдээ. Баяр наадмын амралтын өдрүүдэд иргэд голын эрг дагуу амарч зугаалж яваад голын усанд осолдож амнасаа алдах тохиолдол гардаг. Үүнтэй холбогдуулан баярын өдрүүдэд болзошгүй гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах зорилгоор аймгийн онцгой байдлын бие бүрэлдэхүүн өндөрлжүүлсэн бэлэн байдалд ажиллалаа. Баярын өдрүүдэд улсын хэмжээнд нийслэлийн 6 дүүрэг 7 аймаг суманд усны ослын 13 тохиолдол бүртгэгдэж 14 хүн амь насаа алдсан байна. Үүнээс 3 нь хүүхэд, 11 нь том хүн байгаа юм. Түүнчлэн улсын хэмжээнд он гарсаар 7 дугаар сарын 16-ны өдрийн байдлаар 13 аймгийн 27 сум нийслэлийн 5 дүүрэгт нийт 64 удаагийн усны осол гарч 55 хүн амь насаа алдсан байна. Үүний 47 том хүн 8 хүүхэд байгаа юм. Баяр наадам амралтын өдрүүдээр аймгийн онцгой байдлын газрын даргын 2019 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн А33 дугаар тушаалаар 2019 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн 8 цагаас 2019 оны 7 дугаар сарын 16-ны өдрийн 8 цаг хүртэлх хугацаанд онцгой байдлын газрын албан хаагчид нутаг дэвсгэрт тохиолдож болзошгүй гамшигаас хамгаалах бэлтгэл бэлэн байдлыг хангах зорилгоор өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллалаа. Энэ хугацаанд онцгой байдлын газрын 12 офицер 12 удаа хариуцлагатай эргүүл жижүүрийн үргийг гүйцэтгсэн юм. Баяр амралтын
амралтын өдрүүдээр аялал зугаалга их сэдвтэй холбогдуулан Увс Кыргыз нууранд 2019 оны 7 дугаар сарын 10-наас 16-ны өдрүүдэд 5 албан хаагчийн бүрэлдэхүүнтэй завьтай иргэн хамгаалтыг зохион байгуулж Увс Кыргыз нууранд усны ослоос урьдчилан сэргийлэх 5 ширхэг анхааруулах тэмдэг тэмдэглэгийг шинээр байршуулж ажилласан байна. Баярын өдрүүдэд аймгийн онцгой байдлын газарт гамшиг ослын 18 удаагийн дуудлага хүлээн авч давхурдсан тоогоор 21 албан хаагч шүүрх арга хэмжээ авч ажилласан байна. Тухайлбал Увс аймгийн тариалан сумын Мянган багийн шагаатын хөтөлд аймгийн төвөөс баруун зүгт 70 км, тариалан сумаас 40 км-д Норвеги улсын 2 жуулчин Монгол улсын 5 иргэн харьхраа голын усанд боогдсны гол дээгүүр аврах улсаар татаж аюулгүй газарт шилжүүлжээ. Завхан сумын хэцүү хадад хийлдэг мотортой завар 5 иргэн явж байгаа тойрсныг Завхан сумын цахирын хадаас тойрсон иргэдэд олж амь насаа алдах эрсдлээс нь авран хамгаалж ажилласан байна. Аймгийн онцгой байдлын газрыг бий бүрэлдэх юм бол өндөржүүлсэн бэлэн байдлыг ажиллаа. Өндөржүүлсэн бэлэн байдлын хугацаанд ажил хугацаанд бол баярын амралтын өдрүүдээр бол үргэлжилсэн Адар борооны бол бас 18 удаагийн дуудлага ирсэн байгаа аймгийн онцгой байдлын газарт. За аймгийн онцгой байдлын газраас нийтдээ 18 удаагийн дуудлагыг хүлээн авч ажиллаа. Энэ 18 удаагийн дуудлага дээр бол Кыргыз ноор, тариалан сумд бол гадаадын иргэд усанд боогдох, завтайгаа тойрох тийм тохиолдлууд бол гарсан. Тэн дээр бол аймгийн онцгой байдлын газраас бол 21 албан хаагч бол давхарсан доогоор явж ажилласан. За мөн ард иргэдэд бас энэ баярын амралтын өдрүүд үргэлжлэлтэй холбоотойгоор энэ нуур гол морин дээр завтай стандартын бус заваар тэгээ хийлдэг хуц та ингэж амар зугаалгаж хуйдаа бас ингэж нуур гол руу орох жоо эрсдэл их байгаа учраас иргэд маань энэ дээр бас анхаарч аюулгүй байдлаа бас хангаж ажиллахыг бас сэрэмжлүүлж байна. За тэгээд бас энэ баярын амралтын өдрүүд энэ хүчтэй Адар борооны улмаас бас энэ цахилгаан шугам шилжээнд бас гэмтэл гарч галт төмөр гарахаас эрсдэл бас гарч болцсгүй тул иргэд маань бас энэ цахилгааныхаа шугам шилжээнийхээ тал дээр бас анхаарч цаашдаа бас энэ ажиллах талаар бас сэрэмжлүүлэх гэж байна. Баярын өдрүүдээр онцгой байдлын газарт ирсэн 18 дуудлагын 16 нь хүчтэй Адар борооны улмаас иргэд гэр хашаа байшин орон сууцны зойрын давхар усан давтсан дуудлага дээр шүүрх арга хэмжээ авч ажилласан байна. Гол усны осол нь их хүчлэн иргэдийн анхаарал болгоомжгүй байдал, бага насны хүүхдийг хараа хяналтгүй орхисноос эцгэгчүүдийн сонор сэрэмжгүй байдлаас цогтруулах ундаа хэрэглэсэн үед гол усанд орох зэрэг шалтгаанаас үүдэлтэй байдаг учраас голын эрг дагуу суурьшиж нутаглаж буй малчид, тариаланчид, аж ахуйн нэгж байгууллага, ард иргэд аялал зугаалгаар яваа хүмүүс үерийн аюулаас байнга сонор сэрэмжтэй байх, хөдөө нутгийг зорих иргэд бэлтгэл бэлэн байдлаа сайн хангаж замд гарах, гол морин нуурын ойролцоо амарч зугаалгатай өндөр сонор сэрэмжтэй байх, гэр бүл найз нөхөд хамт олноороо амралт зугаалгаар явахдаа нэгдсэн зохион байгуулалтаа нэгнийгээ бүртгэдэг байх, хүүхдийг гол усны эрг дагууд явуулж тоглуулахгүй байх, хүүхдэд тавих хараа хяналтыг сайжруулах, хийлдэг зав хийлдэг гудсыг зөв хэрэглэх, бороотой үед гол морины усны түвшин нэмэгдэх учраас баталгаатай гүүр гарам гарцтай газраар автомашинтай зорчиж үер усны аюул болон усны ослоос урьдчилан сэргийлэхийг аймгийн онцгой байдлын газраас анхааруулж байна.